Hey юу яцхан guys remix дээр шин юм гарсан байлээ. Remix-ийн яг шин tweet бичсэн байлээ. Тэгээд 0.24. Яг 0-аас яг энэ version-аас ийм feature нэмэгдсэн байлээ. Тэрний талаар би ярмаар санагдлаа. Яг энэ version-аас хойш юу болсон бэ гэх юм бол яг ингээд Workspace гэж байгаа шүү дээ. Workspace дээр одоо нэг template-ийн choice-ууд болсон байлээ. Open Zeppelin, OX project, Open Zeppelin ER721. Тэгээ ер нь бол яг би remix амар хайртай. Тэгээд яг энэ workspace гэдэг нь амар чухал том концепт ер нь яг ажлыг амар амарчилж чадна хэрэг зөв ашиглаж чадах юм бол би яагаад тэгж хэлж байна гэх юм бол одоо бидэнд ч одоо default workspace гэж байгаа шүү дээ. За юу гэсэн яг шинэ онцлогоо бүгдээрээ ярьчих. Одоо энэ нэгвтэрээ дараад бүгдээрээ одоо workspace create гэж байгаа байхгүй. Тэгээд одоо энэ темплейтүүдийг бид сонгож болно. Language болно эсвэл Open Zeppelin ERC 20, ERC 721 гэж болно. Тэгээд би бол 20-ыг сонгоод нэрийн зүгээр dummy tokens гэж нэрлэчихье. Окей дараад voila. Цаанаас яг deploy script дээржилээ. Тэгээд бас тест дээржилээ. That's cool. Тэгээд ер нь яг хэрвээ бид нэр одоо энийгээ ингээд сайжруулад одоо энэ дэр одоо би битгүй нэг ийм контрактыг өөрчлөө. Тэгээд өөрийнхөө ERC 20 стандарт болгочих л да хэдэн нэмэлт функц үүстэй те. Royalty эднээс яг ингэж calculate гэдэг ч юм уу team юу болгочих л да. Дараа нь бидний ажиллах юм бол хэрвээ өөртөөхөө хадгалмаар ах юм бол бид нар ингээд энэ дээр нь ингээд дараад татчих болно. Ингээд татаад нэг газараа сейвлээд орхичих. Дараа нь бидний ажиллах юм бол энийгаараа баруунаар нь бид нар ингээд импорт хийчих болно. Тэгэхээр яг workspace-ийг бид нар хэрэглэгч өөртөө яаж хэрэглэх юм бол саяны аргаар хэрэглэж болно. Яг би бол өөрийнхөө темплейтүүдийг одоо remix-ний workspace темплейтүүдийг гаргаад татаад GitHub дээр тавьчих юм бол дараа нь хэрэгтэй үедээ яг ингээд хэрэглэж болно гэсэн үг байхгүй. Одоо жишээ нэг workspace шууд л тоо. Нэг workspace нь яг топ 20 токен байгаа. Тэр workspace дээр яг тэрийг би хадгалсан. Тэгээд дараа нь би тэрийг ингээд хэрэглэхэд амар те ямар ч токентэй яг analyze reverse engineer хийгээд амархан байдлаар хэрэглэмээр бол хэрэглэж болно. Team use case дээр байж болно. Тэгэд ер нь яг remix-ийг та бүгдээ мэдэн шүү дээ. Одоо compile хийж болно. Яг тэгээд цаанаас нь admin file-ийнээс өгчдөг. Энэ онцлогуудыг хэрвээ бид яг workspace-тэй зөв ашиглах юм бол амар их цагийг хэмнэж болно. Яг өөрсдийн гэсэн workflow үүсгээд яг remix based workflow үүсгээд. За нэг тиймэрд байна guys. Юу ч гэсэн OpenCL ERC 20 ERC 721 байлаа. Тэгээд OX project байлаа. Тэгээд ер нь миний харж байгаа зүрх юм бол удахгүй ирээдүйд эднээс энэ дээр бол яг илүү гоё темплейтүүд гарч ирэх юм шиг санагдсан. Мэдээд авах бол өнөөдөр мэдээд авлаа. Окей, энэ feature надад амар их таалагдсан. За энэ дугаар ингээд энэ tips and tricks-ээр дуусчихна guys. Хэрвээ та нарт өөр ингэсэн remix-ийн tips and tricks ахын бол comment бичээрэй. Тэгээд series таалагдж байгаа бол видео таалагдсан бол лайк дарах мартваа. Окей guys, дараагийн дугаар хүртэл bye.